Эр бүр харцхан жигүүрэндэн хүчтэй эдэр залуу насандаа данч ажиг нүгүй явлаа да аяа хөрхи алдраа минь үзээ. Мөдөгчдөд Монголын үндэсний холбооны 25 жилийн баярын мэнд хүргэе. 25 жилийн хугацаа гэдэг бол бас Монгол иргэнээр төсөөлжүүд бол иргэн төрсэн ийм сайхан нас байдаг. Тэгээ Монголын бүхэн холбооны 25 жилийн хугацаанд хийж гүйцэтгсэн ажил, бүхэн хөгжлийн төлөө хийсэн бүхнийг одоо би бас талархаж дэмжиж харж дэмжиж байдаг юм хөө. Тэнгэр төрсийн тэнгэрлэг аялал тоолтонд та бүхнийг урьж байна. Би бас тэнд очиж олон сайхан бүх зүйлдээ амтарч та бүхнийхээ сонсох дуртай, дуулах дуртай сайхан дуунуудыг дуулна. Мөн одоо Монгол Улсын соёлын иргэн ажилтан айц хөгж бүрүүсрэнгийн аялалгуяар наргч ширүүж үнсчлэг ахын сэтгэлгийн сайхан дуу тэнд бас сайхан дуулна. Энэ уламжлалан явагдаж байгаа сайхан дуу тоглолтнуудд бол би өмнө нь тоглолтод бас оролцож байсан, энэ тоглолтод ч бас оролцсон. Тэнхэд ирсэн тэнгэрлэг аялал тоглолтыг хүрэлцэн ирж үзээрэй. Энэ тоглолт бол үзэгч түмний сэтгэлийг баясгасан сайхан тоглолт болдгоо. Тэгээд хүчит өгчүүд маань урлагийн тайзан дээр ямар шоухан одоо мэдрэмжтэй байдгийг бай гэдэг та бүхэн эндээс ирж харах болно. Та бүхнийг урьж байна. Торгон ногоон дэбжийг хотойтл дэбих аавн тоглох газрыг чинь хатууг зөөлөх гэж торгоор гуйсан зодгорон тосын хаяа арчиж босдөг юм шүү. Тогтхын дээр тогтсон хүлгийн нуруунаасан тогсон имэлэн сольж өөрөөсөн битгүүрваарэ миний жаахан хөвөө. Хүмүүс энэ бөхчүүдийн тоглолтыг хүлээдэг болчихлээ. Ер нь манай бөхчүүд эрдэ үеэсээ ч одоо сайхан дуулдаг бас ялангуяа уртын дууг одоо сайхан дуулдаг бас ламдар бөхчүүд энэ уртын дуу сайхан дуулдаг түүхтэй байсан юм. Тэгээ мөрөөдсөн авраг гэж манай түүхэнд гардаг одоо авраг бол 100 гаруй жилийн төрөв. Ерэн одоо найрын дээр гайхалтай сайхан дуулдаг. Хүмүүсүүд дуугийн сонсох гээд ирж авсан хүмүүс морин ташуудаа давхиж очдог. Ийм байсан, ийм сайхан дууч. Тэгээд жунаа нэг хэлж ирсэн юм гэвэл мөрийн цэнгийн хоолой бол 3 хоног дуусны дараа шингэрэл жинхэнэ ойрын хаянд ордог юм даа гэж. Тэгэхээр энэ бол яасан гэвэл ер нь их одоо сайхан намртай хоолойтой намбулаг бүхтийн дуу бол Монгол ард түмний бас нэг түүхэн уламжлал, амьдрал ахуй Монгол нийтлэн соёл үзүүлэх тийм сайхан зүйл л те. Арван засгаас цутай наад. Тийм ээ. Аян наргадж, өвн ухааруулж, сэтгэл гэгэлзүүлсэн эмэл дүүг эр бэр аран гайхуулсан бөхчүүд дуулна гэдэг сайхан. Юу ч цагаан огндай дисдэн мөргөө. Бөхөн бол нэг Найрын гурван дуутаа, наадмын гурван даваатай гэсэн тийм үг байдаг. Тэгэл бөхчүүд их авьяастай. Энсэн бөхчүүд. Хатуу болох манай бөхчүүдийн урлагийн тоглолтыг хүрэлцэн гэж үзэхийг уриалж байна. Харийн хаа
нүдэн чамаагаан харч л суух минь хизээ юм болдоо. Нэг удаагийн тоглолтод би бас орж нэг дуу мөдөөлж оролцсон юм. Тэгээ залуучууд өмнө их сайхан дуудаг залуучууд байдсан байлаа. Тэгээ талуурын авь ясыг үзүүлэх ёстой. Манай бүхчүүдийн дундаас мэрэгжлийн уран бүтээлч болсон одоо бүхчүүд бас олон байдаг. Тухайлбал Монгол Улсын гарагийн жүжигчин Муртын Дууч, Төгсөн Жаргал, Монгол Улсын гарагийн жүжигчин Дуучин одоо манай улсын начин Эрхэн Баяр гээд олон бүхчүүдийн нэрлэж болно. Манай бүхчүүд одоо сүүлийн 3-4 жил сайхан дуучтай хамтарч бас бүхчнүүдийн дуу бол нэртэй сайхан тоглолтуудыг хийж ирсэн. Тэгэд энэ жил одоо 25 жилийнхаа ой зорилж тэр тоглолтоо бүр нэлээн одоо өргөжүүлж бас одоо чанаржуулж сайхан тоглолт бүхчүүд маань хийж одоо үзэгчд олон төмнө баярлуулах гэж байгаа. Тэнхэт ирсэн тэнгэрлэг аялгау тоглолт үндэсний үхэн халбаа байгуулсны 25 жилийн дуун дуртай Монголын ард түмний тэнхэт ирсэн тэнгэрлэг аялгау тоглолт ихч байна. Үзэгч түмний сэтгэлийг баясгасан дурлын тоглолтыг ард түмэн үзэгч та бүхний бүгдөө ирж үзэн сонирхыг урьж байна. Үзүүлжтэй сонсогчтой нэг удаагийн тоглолтод би бас орж нэг дуу мөдөөлж оролцсон. Хүмүүс энэ бөхчүүдийн тоглолтыг хүлээдэг болчихлоо. Манай бөхчүүд одоо ялангуяа сайхан дуучин уулсууд байдаг. Мөхчүүдтэйгээ одоо сантарч энд бас сайхан дуулаа. Дуунд дуртай, бүхэд дуртай үзэгч олнон өрн залж байна. Бондод таяндаг баяр тэгж мөхтөдгүй номгсэл сайхан дуудаг. За тэгэл энэ тоглолтын зориулж бас бөхчүүдтэйгээ хамтарч эр хүний жаргал эзгүй хэрэгсэн сайхан уран бүтээлийг сонгож хамтран дуулж одоо энэ хүү тоглолтод төрөлцөж ирсэн үзэгчдэд бэлэг барих гэж байна. Тэгээд эр хүний жаргал эзгүй хэрэг гэдэг энэ сайхан одоо ард түмний маань даган дуулах тухтай энэ сайхан дууг бас мөхчүүдтэйгээ одоо бас хамтарч дуулж байгаадаа бол миний хувьд бас их сайхан байна. Тэгээд та бүхэн тоглолтын дээрээ хүрэлцэн ирж бидний хамтарсан уран бүтээлийг үзээрэй, сонирхоорой гэж одоо уриалж байна. За Тэнгэрийн усыг түссэн хөдөлгөөний монгол чууд бүхэн сонсон сонгоо хаяа хаяа уусан уучлаа хайрын сэтгэлийг сэтгэгээн үе хонгор хонгоо дайрун зулаасан хонгор бали дайзуур миндээл ий жарнуу За энэ дэр ингээд хэмжээ дээр жоохон зөвлөх гэдэг шүү манайхан заа. Тэгээд шууд яг гэрэлтэндээ ингээд тэгэл эмоцтойгоо явж заа. Наадмын дивжэнэ урам мэхийг уралдуулан төмөн ул ном баясгадаг хүчтнүүд урлагийн тайзна дуул хавьяасаа сорно гэдэг бүх сонирхогчд төдийгүй дуун дуртай Монгол төмний хүсэн хүлээдэг цэнгүүний нэг. Монголын үндэсний бүхий холбоо байгуулагдсны түүхт 25 жилийн ой зориулан бүхчүүд маань мэрэгжлийн дуучтай хамтран ая дууган үзэгчдэд хүрэхээр бэлдэж байгаа нь энэ. Юу бодох хэрэгтэй шүү дээ бас зариулаа цоглог зариумних гоё. Тэр чинь та болох шүү дээ. Тэр чинь танаар явах гэдэг. Тэгээ чи тийм дуу байна уу гэдэг та нар хэлж байгаа панограм надад би байгаа панограм бол өндөр бий чи. За та бүхний үндэсний бүхий холбоо байгуулагдсны 25 жилийн ой зориулсан үндэсний бүхий өгчүүдийн маань тоглолтыг хүрэлцэн ирж үнэн сонирхыг урьж байна. Би бодож байна. Монгол Улсын соёлын өсгөлтөнд гүр азархаар би яг өөрийгөө анх удаа би тал дээрээ сонсож байна. Би дандаа хүний тоглолтонд төржөөснөөс өөрийгөө би анх удаа Монгол Улсын соёлын өсгөлтөн гэж би өөрийгөө зарлалаа, тийм ээ. Би бодож байна. Би өнөөдөр энэ өгчүүдийн дуучтын концертыг үзээд би ямар сайхан аястай юм бэ, тийм ээ. Устдад би өнөөдөр Монгол өгчүүд ямар сайхан дуулдаг юм бэ? Би бүр Тэнд хүчтэй баярлалаа тавханд. Алсын энэрхэн олсодонда агарын эрүүхэн хөтөө юм ахоо
За бүгчүүд маань сургуультай хийж байна. Тэгээд сайхан болж байна. Манай бүгчүүд маань бүгд эх авьяастай юм байна. Тэгээд бүгчүүдийн тоглолтыг сайхан болгох аа. Орчлонд хүмүүс хайрын бибинээс хүлээж хайрлах тусам сэтгэл гэдэг сар жилүүдийн урсгал мөнхөд хайраар гэрэлтнэ. Манай бүх 4/17-нд айдууга өргөх байгаа. Одоо ард түмэн үзэгч та бүхний бүгдээрээ ирж үзээрэй гэж бас хэлэх байна. Одоо би ч бас ирж бүгчүүдийнхээ дуулахыг сонсноо. Монгол бүхчүүд байна нэрч чадал бяраараа хааллаас гадна бас энэ сайхан ардынхан уурлаг дуу хоорыг бас хөгжүүлж ирсэн дүгтэй ашгийн их авраг мөрөнд эрэнцэн за майдрын жунайзан ахトゥ хоёр гэгчлэн одоо за сүүлийн үед бол Монгол улсын соёлын гол сэтгэлтэн садмын эрхэм баяр Баян Угрын улсын начин Дэлээ Баатарын Супат за Монгол үгийн засвар аймгийн арслан Алтан Шага гэрчлэн эрэлх юм болоод ер нь одоо сайхан ардын сайхан урлаг дуу уураар одоо тавьсгалдгүй бүхчүүдийг нэрлээд барьчих юм аа. Тэнхэт ирсэн тэнгэрлэг аялгау тоглолт үндэсний үхэн халбаа байгуулагдсан 25 жилийн дуун дуртай Монголын ард түмнийг тэнхэт ирсэн тэнгэрлэг аялгау тоглолт хийж байна. Үзэгч түмний сэтгэлийг баясгасан урлагийн тоглолтыг ард түмэн үзэгч та бүхний бүгдээрээ ирж үнэн сонирхыг урьж байна. Үзүүлжтэй сонсоулжтэй нэг удаагийн тоглолтод би бас орж нэг дуу модуулж оролцож ирсэн. Хүмүүс энэ бөхчүүдийн тоглолтыг хүлээдэг болчихлээ. Манай бөхчүүд одоо ялангуяа яг сайхан дуучин улсууд байдаг. Бөхчүүдтэйгээ одоо сантарч энэ бас сайхан дуулаа юм. Дуунд дуртай, бөхөд дуртай үзэгч олноон өрн залж байна. За ингээд Монголын үндэсний бүхий холбооны 25 жилийн ойн их сайхан баярт зориулсан бөхчүүд уран бүтээлчдийн хамтарсан Тэнхээ төрсийн Тэнгэрлэг аялгау гэж нэг сайхан уран бүтээлийн цэнгүүн болдог. Тэгээ энэ бол одоо олон жил одоо уламжлал болж явагдаж байгаа юм сайхан цэнгүүн байдаг юм аа. Тэгээд энэ өмнө ч би одоо энэ уран бүтээлийн цэнгүүнд бас оролцож байсан. Манай бөхчүүд одоо ялангуяа их сайхан дуучин улсууд байдаг. Тэр нь Монгол эрх хүн чи одоо наадамд гурван даваатай, найрамд гурван дуутай гэж одоо өвөгдөөцөөс ийм сайхан уламжлалтай улсууд. Тэгээд барилддаг бөхчүүд маань их сайхан дуу хоолой их сайтай их сайхан улсууд байдаг юм аа. Тэгээд энэ удаад ч гэсэн одоо 4 сарын 17-нд болох Тэнхээ төрсийн Тэнгэрлэг аялгау тоглолтонд бас уран бүтээлээрээ оролцоно. Бөхчүүдтэйгээ ч юм бас хамтдаа дуулцгаана. Энэ сайхан уран бүтээлийн цэнгүүд
та бүхнийг хөрөлдсөн эрхийг урьж байна. Учрахын дээд ханаач аргач мөрөний төшсөн чуромтг эргэ сарын 17-нд болох энэ тэнгэрлэг тэнхээ дэрсийн тэнгэрлэг аялалгүй гэж сайхан тоглолтыг бүхтэй хайртай монголчууд бүхөө дэмждэг сайхан үйлчлэл юм. Тэгээд сайхан ярьж үзээрэй. Үнэхээр сайхан гоё тоглолт болчих шүү гэж өрөөлмөр байна. Агсан хоол морины булганд үлдэж гангарна. Аавын ган хидний захаанд асаж гангарна. Өнөө цагт болоод ер нь Монголын энэ сайхан Монгол иргэдийн хямд жахаа дэвжсэн Монгол иргэдийн маань одоо бахархал болсон дээд нь болсон одоо бүхчүүд маань ардын сайхан урлаг энэ дуу хураасан уламжлуулан өвлөн дэлгэрүүлж байгаа явд их байдаг. Бэлтгэл маань бас үнэхээр гоё боллоо. Өнөөдөр бол бас дууган зарим бөхчүүд маань бас сонглоо. Энэ бас гоё караоке байна. Тэгээ 4 сарын 17-нд 19 цагаас Монгол өхөө өргөөнд тоглогдох Монголын үндэсний өхөө албаны 25 жилийн ойд зориулсан Тэнхэ дэрсийн Тэнгэрлэг аялалгуу тоглолтын маань бэлтгэлийн нэг хэсэг байлаа. Өмнө бид 3 сарын 18 жил бүр одоо бөхчүүд дуучдын хамтарсан тоглолтыг бол зохион байгуулдаг байсан. Тэгээд энэ тоглолт болгоноос одоо жил болгоны одоо тоглолтноос хүмүүсийн одоо хамгийн их алга ташилтыг авсан те хамгийн их дуугийн одоо дахиулсан тэр одоо шилдэг бөхчүүд маань энэ тоглолтод орж байгаа гэдгээрээ бол нэг онцлог байна. Тэнхээ тэрсийн тэнгэрлэг аялалгүй тоглолт үндэсний өхийн халба байгуулагдсны 25 жилийн дуун дуртай Монголын ард түмний Тэнхээ дэрсийн тэнгэрлэг аялалгүй тоглолт ихч байна. Үзэгч түмний сэтгэлийг баясгасан урлагийн тоглолтыг ард түмний үзэгч та бүхний бүгдээрээ ирж үнэн сонирхыг урьж байна. Үзүүлжтэй сонсоочтой нэг удаагийн тоглолтод би бас орж нэг дуу модуулж оролцсон. Хүмүүс энэ бөхчүүдийн тоглолтыг хүлээдэг болчихлээ. Манай бөхчүүд одоо ялангуяа яг сайхан дуучин уулсууд байдаг. Бөхчүүдтэйгээ одоо сантарч энд бас сайхан дуулнаа. Дуунд дуртай, бөхөд дуртай үзэгч олноон өрн залж байна. ...2014 онд бол Замандын Жавхлан гавьяатын дуулсан чамд оролцож аа солийн дүргэнэсэн дуучин Намсрай нарын дуулсан дурлан дурлан хайрламар гэдэг хоёр дугаар оролцож байсан. Өмнө жил бол би ардын өрнөцгөөс Баугийн тагсрах гоон шүлэг төрийн зорилт хөгжмийн цогц чин зэрэг гоо хөгжим үүлэн зинхэр ангай гэдэг дугаард оролцож байгаа. Тэгээд 4 сарын 17-нд 19 цагаас үзэгч та бүхнийгээ хүрэлцэн ирэхийг хүрж байна. Миний хувьд мэргэжлийн урлагийн байгууллагт ажиллажсэн хэд
бүхчүүдтэй хамтарч болоход маш гоё байна. Одоо би телевизээр ингээд үзэл тий бүх үсээ сууж явахта зүгээр л бүх харилддаг тий юм сайхан хүчрэг ирчүүд гэж ингээд боддог байсан боловч эднэр маань үнэхээр гоё авьяастай сайхан дуулдаг. Одоо сая ихэд чинь би дуугаа ингээд татчихад хоолоо салгаж байхад ерөөсөө нам балтахгүй байгаа хгүй. Тэгэхээр энэ хүмүүс маань үнэхээр авьяаслаг юм сайхан залуучууд байх юм байна. Зөвхөн хөөрлөлдөг биш. Урлаг спортын хамт нь одоо хослуулан яваа маш олон залуучууд байдаг юм байна. Оролцсноо ингээд та бүгдийгээ 4 сарын 17-ны өдөр Монгол бүхий өргөнөө хүрэлцэн ирэхийг урьж байна. Тэнхээ төрсэн Тэнгэрлэг аялгаа гэх бүхчүүдийнхаа концерт гэрж үзээрэй гэж хэлье. Монгол түнгийн маань ёс заншил, зан үйл, өв соёлын их айл, Монголын үндэсний бүхийн холбооны 25 жилийн ойн хүндэтгэлийн их ёслол та бүхний хүрэлцэн ирэхийг урьж байна. Монголын ард түмэн та бүхэнд Монгол үндэсний бүхий холбооны 25 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Тэгэхээр манай Монголын үндэсний бүхий холбоо 25 жилийн ойн баярыг тохиолдуулж одоо хүмүүс баг цахан тоглолт хийж байна. Тэгээд хөрөлцөн иргэгийг урьж байна та бүхэн. 4 сарын 17-нд бол Тэнхээд ирсэн Тэнгэрлэг аялгау тоглолтын та бүхний хөрөлцөн ирж үзэхийг урьж байна. Энэхүү уран бүтээлийн цэнгүүнд та бүхнийг хөрөлцөн ирхийг урьж байна. Энэ бол их сайхан үзүүлжтэй, сонсогчтой сайхан тоглолт болдог. За миний би ч гэсэн одоо энэ тоглолтоо очиж сонирхно. Төмөн олон маань одоо бас энэ бүхчүүдийн хаан урлагийн хавьяас уран бүтээлээ бас очиж сонирхороо гэж би бас хүсэж байна. Тэнхээт ирсэн Тэнгэрлэг аялгау тоглолт Үндэсний бүхийн холбоо байгуулагдсны 25 жилийн дуун дуртай Монголын ард түмнийг Тэнхээт ирсэн Тэнгэрлэг аялгау тоглолт хийж байна. Үзэгч түмний сэтгэлийг баясгасан урлагийн тоглолтыг ард түмэн үзэгч та бүхний бүгдээрээ ирж үнэн сонирхыг урьж байна. Үзүүлжтэй, сонсогчтой. Нэг удаагийн тоглолтод би бас орж нэг дуу модуулж оролцсон. Хүмүүс энэ бөхчүүдийн тоглолтыг хүлээдэг болчихлоо. Манай бөхчүүд одоо ялангуяа их сайхан дуучин улсууд байдаг. Бөхчүүдтэйгээ одоо бас хамтарч энд бас сайхан дуулнаа. Дуунд дуртай, бүхэд дуртай үзэгч олон ном өрн залж байна.